Slab Spire. Let's go. Тэгээ кодыг олно бүгдээрээ. Ээ, ёо, ингэж эхэлж яах вэ? Эхний кодыг би олсон мэт 12 10 12 биш баха. Нэг баха. Анхны код нэг. Somebody watching. Ногоон дээр тий байсан. No. No. За, одоо яг төвлөрөө тоглоё. Сая зүгэж бол зүгээр төвлөрөхгүй тоглоц. Эхний код бол энд байгаа нэг. За, дараагийн кодыг хэд бол би Slab Spire гэж буруу хэлээд байж магадгүй. Тийм болохоор би яг бичлэгийн төгсгөлд харуулъя за юу нэрийг. Тэгээ яг Roblox-ын тоглоом байдаг дээр нь хайгаад тэгээд тоглоно шүү дээ. Хоп. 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 Энэ дээр бас үхэхээр л бэл. Хоп. За, би зүгээр кодыг хэлчихье за юу. Тэгээ өөр юу тоглоё за юу. Тав энээс юу ч 1 2 хоп хоп хоп. Wow. Энийг одоо давах гэж буу юм болно. Яг гол нь давна гэсэн л байхгүй тийм. Гэтэл бас даваад харуулчихвал зүгээр л дээ. Андас 12 цаашаа хэд гэдгийг хэлж өгнө. 0 6. Окей. 12 0 6. Ингээд нэг юутай болж байгаа юм аа. Left. Тэг гармаар идэг. Энэ ингээд олорч. Хоёр, Wait, код. Ядаж бас thanks гэж хэлүүлчихвэл хөөрхөн шүү дээ. За, энэ кодуудыг хаанаас олсон бэ гэж. За, ногоон дээр болохоор 95 байсан. Шор дээр 2 байсан. Энэ бор дээр хаана байсан бэ гэхээр аймар лет байсан. Энэ тэрнийг тогтсон шүү. Би хэлж өгье код. 12 0 6. Оо. За, тэгээд тэр нэг тавцан шиг байгаа бор дээр тэн дээр 0 байсан. Тэгээ тэрнээс дээшээ явж чадаагүй болохоор би шууд 12 1 0 1 12 02 12 03 12 04 12 05 12 06 гэж үзсээр байгаад яаж чадсан да. Болсон да. За. Ингээд нэг богинохон бичлэг. Ингээд энэ нэрээр бичлэг дуусч байна. Slap Spire гэдэг энэ тоглоом байгаа.. Дараагийн бичлэгийг маргааш оруулах болно. Өнөөдөр 4 сарын хэдэн бэлээ? 4 сарын 27 тийм. Энэ хүрээд бичлэгээ үзсэнд баярлалаа. Дараагийн тоглох тоглоом бол Heroes Tower шүү. За баяртай. Дандаа.